агрыг тослож ийг бүтээж байгаа. Адам зориулаад тохрог тослож ийг бүтээж байгаа гэсэн үг байна. За хам тари. Мөдөрийн хамстаа батан биш үлээ. Эхлээд нэг 2 дугаар бүлгийн 18-аас 25 дугаар ишлэгийг уншина. Би 18, 5, 19. Тэгээд 25 дугаар ишлэгийг хамт унши шүү. Эзэн бурхан хүн ганцаараа байх нь сайн биш. Би түүн тохрог тослогчийг өв болгоё гэж. Инхүү Адам бүх мал адхус авторгийн шууд хээрийн бүх амьтад нэр өгчээ. Харин Адам тохирох тусдагч олдсонгүй. Ийм бидсэн бурхан Адамын гүн дарын ахтуж, түүнийг бурхан хөрмаас нэрийг сухтан авч, орныг нь махаар бүлчээ. Эзэн бурхан Адамаас авсан тэр хавиргаараа нэгэн эмэгтэй гүтээгээд түүнийг Адамд авчирч өгөө. Адам инчин ясмас нь авсан яс, махнаас нь авсан мах юм, эр хүнээс авсан зур, эм хүн гэж нэлэлдэл бичээ. Ийм учраас эр хүн эцэг эхээ орхиод эхнэр тэгээ нийлж хоёул нэг мах болдог. Хүн эхнэр хоёр үцхэн байсан бөгөөд тэд эцсэнгүй. Тануудрийн үгээр тохирох туслагч ба анхны гэр бүлийн тухай айтунгаа мэдвэл 18 дахь ишлэгийг хамт уншъя. 3. Эзэн бурхан хүн ганцаараа байх нь сайн биш. Би түүн тохрох туслагчийг өөр болгоё гэж. Бурхан 6 өдрийн турш тэнгэр газрыг бүтээж авах үедээ дандаа хэлжсэн үг бол сайн гэсэн үг байсан тийм үү? Сайн. Гэрлийг бүтээчээд сайн боллоо. Огторыг бүтээчээд сайн боллоо. Далайг бүтээсэн дараа сайн боллоо. Тэгээ Бурхан 6 дахь өдөр хүнийг эрэгтэй эмэгтэй хүнийг өөрхөн дөрөв дэх бүтээснийхаа дараа нэн сайн гэж хэлсэн. Тэ одоогийнс дээр болохоор бурхан яг эмхтэн бүтээгээгүй байгаа хэсэг рүү эсийг дахин харуулж байгаа. Бурхан Адамын бүтээгээд эден цэцэрлийг Адам даатах ингээд өгснөхийн дараа юу гэж хэлж байгаа гэхээр хүн ганцаараа байх нь сайн биш. Тэний тухай ярьж байгаа. Адамын тухай ярьж байгаа. Өөрөөр хэлбэл бурханы бүтээсэн хамгийн анхны хүн Адам. Өөрөөр эрэгтэй хүн. Тийм үү? Адам ганцаараа байхаа сайн биш байсан гэж. Тийм учраас бурхан түүн зориулаад юу гэдэг яа? Туслагч. Ямар туслагч? Тохрох туслагч юм гэдэг. Тэгвэл бурхан анх Адамыг бүтээснийхаа дараа харахтаа сайн биш гэж харсан нь нэг хоёроо бурхан муу юм бүтээсэн. Гэхдээ бүтээснийхаа дараа хараад исэн чинь юус Адам нэг юм ганцаараа нэг гэгүүрээр хөөх ингээд ганцаарлаад байгаа юм ээ. Юу сайн биш юм байна? Энэ цангаагаар биш. Тийм утгатай биш. Бурхан анханасаа эмхтэй хүнийг бүтээх гэсэн төлөвлөгөө байгаа. Гэхдээ ихний хэлжэл Адамыг бүтээсэн байхгүй. Тэгээ Адамыг ганцаараа байг нь харахтаа Бурхан сайн биш гэж харсан гэдэг маань өөр энгийнээр ойлгоё гэвэл муу байсан гэсэн утгатай биш. Зүгээр сайн биш. Хараахан бүрэн төвс болоогүй байна гэсэн санаа юм. Тэгээ Бурхан Адамыг харахтаа сайн биш байна. Тиймээс түн тохрох туслагч юм тий. Тэгвэл Бурхан харахтаа эхтэй хүнийг бүтээхтэй ганцаараа амьдрах нь сайн биш ээ. Бүтээсэн байх мэ. Хажууд нь хэн байхаар? Тохрох туслагчийг байхаар гэдэг шиг. Ингээд бурхан хэлж байгаа. Адам хүн ганцаараа байх нь сайн биш юм байна. Түүн тохрох туслагчийг бүтээе яа. Тэгмээд Адам сонсон юм уу? Яа, би туслагчтай болох. Би тохрох туслагчтай болох нь бодсон уу? Энэхийн дээр хүмүүс харах юм бол өөрөөр хэл бурхан Адамыг ганцаараа гэр амьдруулах хүсэж байх нь тий. Хүмүүс ганцаараа гэр амьдруулах хүсэж байгаа болов. Угаахтай. Өдөр заавал хүнтэй суумаар агаад шүү дээ. Хүсэж байгаа нэг залбирж байгаа хүнтэйгээ суумаар санагдаж байна. Гэтэл хий дээр ганцаар амьдрдаг хүмүүс бас байдаг. Есүс ганц бий байсан. Батист, Иохан, Паул бүгд ганц бий байсан. Хүн бас ходод ч гэсэн зөндөө бол ганц бий хүмүүс байгаа. Оо манай хим багш бас ганц бий байна. Хэмжээ багш ганц бий байна. Хотод болохоор хотын улаастай чуулганы тэргүүн пастор нэмэгтэй пастор гэдэг аахгүй. Тэр үн гисэн ганц бий байна. Тэгээ надаа. Би болно. Би өсөрчөөгөө шүү дээ. Ямар муухай юм бэ? Ганц бий хүн
үгүй л гээд байж тээ. Ийм ганц би амьдарч байгаагаад нас орсон хүмүүс байгаа. Гэхдээ ийм хүмүүс ягаад ганц би амьдарч байгаа? Бурхан харахтаа хүн ганцаараа сайн биш гэж хэлсэн байж. Яг ганц ер нь ганц би хэрэг байгаад байгаа юм болов. Ерөнхийдөө бол бүх хүмүүс ганцаараа байгаа сайн биш. А гэхдээ онцгой тохиолдлууд байна. Ганц биеэр бурхан дуудсан хүмүүс байгаа байхгүй юу? Есүс айдлаар. Хэрвээ Есүсийн дэлхий дээр хүнтэй суугаад хүүхдтэй байсан бол яах вэ? Бүү юм болно зү? Бүү юм болно зү? Та нар төсөөлөж байна уу? Хүүг нь барьж аваад өмсөж үнгээл хүүг нь хаан болох гол дараагийн эзэн болох гол бүү юм болно шүү. Онцгой тохиолдол байхгүй юу? Тэгж Паул ч гэсэн хүнтэй суугаад Эч Паул өөр хэлсэн мэддэг аахгүй юу? Оо бүгд хамстаа харъя. 1-р Коринт номын 7 дээр ингэж хэлсэн байна. 1-р Коринт 7. Харин би үүнийг тушаал бас зөвшөөл болгон хэлээ. Бүх хүн нацэг байгаасай гэж би хүсдэг. Өөрөөр хүн болгон нацэг ганц би байгаасай гэж хүсдэг гэж. Сайн. Гэхдээ хүн бүр өөрийнх нь билэг Бурханаас байдаг бөгөөд нэг нь ийм байхад нөгөө өөр. Гэрдээгүй болсон бэлэвсэн хүмүүс нацыг байгаа хэрээрээ байвал тэдэн сайн гэж би хэлдэг. Тэр үү бие затар чадахгүй бол гэрлэг. Учир нь чадад байснаас гэрсний дээр. Тавчгандаа энэ юу гэсэн утгатай бэ? Гурвал энэ Паул нь хүмүүсийг ганц бие байвал сайн байна. Гэрлэг болоод бэлэвсэн хүмүүсээ ганц биеэрээ байж үгүй сайн. Тийм эсвэл гэрлэхгүй удачлаа, хажуудлаа хүмүүс гэрлээд байжтэй, өө ганцаараа үлдээд байжтэй. Яг үнэндээ нэг талаараа санаа зовх хэрэг ч гэсэн яг үнсэндээ бүр удахаараа санаа зовх хэрэгтэй зүйл биш юм. Учир нь Паулаа дамжуул эзэн хэрэгтэй гэрлэхгүй байсан нь дээр аа. Нацыг байгаасай гэж хэлж байна. Арин гэхдээ гэж хэрвээ тэд биеэс хэрэг чадахгүй бол гэрлэх. Юун цахран гэсэн үг байна. Би хүнтэй гэрлэх хэрэгтэй. Хүнтэй гэрлэмээр байгаа тэр хүслээ цахиж чадахгүй байгаа. Өөрөөр хэлбэл шатаж байснаас гэрлсэн дээр. Тэр бурхан хийний хэн блэ? Алт очрыг ингээд ганц биеэр хүн ганцаараа явах нь сайн биш гэж байгаа. Уул алт очрыг хүнтэй гэрлэх ёстой. Гэхдээ онцгой нэг цөөн тооны хүмүүс ганц биеэр амьдрдэг байх нь. Хүмүүс удвал удвалаа удвалыг ингээд биеийн жишээлбэл одоо ганцаараа ганц бие амьдраа гэж хэллээ. Тэгэх юм бол одоо надад нэг 25 6 7 хүрчээ. Аа болохгүй байна. Би ганцаараа амьд чадахгүй юм шиг байна. Хүнтэй сумаар байна. Гэр гүгэд. Тэгэхээр үгүй гоо чи болохгүй чи болохгүй гэх. Тэгэхэд ах юм бол наа чи явсаар хаад асуудал тарьж штийн тийм байна. Жишээ ойлгож байна уу? Тийм учраас нь шатаж байснаас гэрэлсэн дээр гэж хэлсэн. Тиймээс анханасаа хүнтэй гэрэлсэн. Тэгээд хүмүүс асуудал гарахгүй. Тан миний ойлгосноо. Тэр зарим хүмүүс яа ганц бие амьдраад байт юм бол онцгой тийм бэлэг хүн бүрийн бэлэг нь өөр юм аа гэж хэлж байгаа юм шиг. Тэгээ ганц биеэр амьдрэх хүн нь яаж байгаа гинэ? Ерөөсөө юм зүгээр яд гинэ. Хүнтэй суу юм уу гэж бодохгүй гэр зүгээр бацдаг. Хотод тэнийг пастерас пастер ярьж байгаа сонссон хот. Зүгээр ямар ч асуудал байна. Тийм хүмүүс нь тийм юм яа даа. Гэтэ ерөнхий байдлаар хүн болгон ганцаар амьдрах нь сайн биш байх. Нэгэ тохирох туслагчийг гаргаж өгөө. Тэгээд бурхан хүн тохирох туслагчийг гаргаж өгөх юм ба шууд одоо хийний бүтээх хэрэгтэй байх тийм үү? Нимхтэй бүтээх хэрэгтэй. За тахныг бүтээх гэж өгсөн тийм ээ. Бурхан бүтээгээ сонион үйлдэл гаргасан. Хүний хамстаа 19 20 дугаар шүлгийг гораа. Ингээд эцэн бурхан шороогоор хээрийн бүхэл амьтан окторгийн бүхэл шувууг урлаад тэднийг хэрхэн дуудахыг нь үзгээр Адамд авчирч өгчээ. Тэгээд амьд биед бүхний Адам хэрхэн дуудсан тэдний нэр болов. Цаашаа энэ хүү Адам ба бүх мал атгуул докторгүй шоу хээрийн бүх амьтад нэр өгчээ. Харин Адамд зорих зорч болсон. Ярен бурхан Адамыг бүтээгээ эдийн цэцэрлэг төгөр эдийн цэцэрлэг ачлан сахараа гэсэн Адам ажиллаж исэн нэг өдөр бурхан хэлж байгаа юм ерхэн ганцаар амьд сайн биш юм аа. Түн зөрөлөд аврах тусч бүтээ. Ах Адам гогдоод яа надад зохрох тусч бүтээ итгэндээ гэсэн. Тэгээ нэг өдөр бурхан шоргоор бүтээх зэ амьддаг аваад ирсэн. Алтуунда Адамтай авчирээ. За Адам аа ингээд нэрлээ энэ амьдтай нэрлээрэ гэсэн. Тэгээ Адам тэрийг харцаагаад аа гахаш гаргаж байгаа юм хэлж байгаа. Аа чам гахаа юм. Энэ надад муурс амьдны хавь. Аа чам муур. Нохоос амьдны харж байгаа чамаг нохоо гин. Тэгээд анаа шиг амьдгаа чамаа анаа шиг. Гөрүүлийг харж байгаа чамаа гөрүүл гин. Ингээд
아, 북 아직도 하르자가자. 타글슨 자글슨 테르닉 배가 배지 우즘지근 다루다 타글슨 자글슨 내리고 있습니다. 히든 좋아한다. 아담 존다가 잘못된 게 내리고 있자고 다들 여기 와서 자가. 오, 이 다들 진이 아이고 다그렇지 못했죠. 소모 이거 봤죠. 되게 나화 가라졌으니 진이 못했고 저 못했고 자자 이 나화기 자마 나화기 기대치 미니 무슨 좋고야. 내 자마 여기 아무나 뜨마가 요래 아무튼 너무 흐르는 게 있어 진짜 조금 조금 매나 자마 거리기는 자꾸 두 스테이지 막 또 그때 진짜 에레 자꾸 스테이지 매나 조금 매 어 자 자마 들이긴 자마 들이긴 이거 봐 내일 내일 때 없죠 내일 쓴 책서 어울든 다 그렇게 쓸지 어떻게 걸었나 이게 암튼 거든 내일 때 내일 때 뭐 다들어서 암튼 암튼 기네 어울든 다 그렇게 쓸지 어떻게 좋았죠 자 아저 진아 그 이 다 니고다 다들 옆집인지 이자 아주 미니고 우스진 우가 쏠다 다 우스진 우지 힘내 뭐 그 허이다 딜브로 얼음 그 다 이거 좋다 어휴 아주 힘내 내 딜브로 새로운 생각 자 가라 좀 쉬어 그 다 야호 언선데 오오 그치대 아주 굳고 있어 막다 그게 이제 아 불콘 준다 담도 그 자 또 언더슨 도스터치 같이 힘내 이거 멋있을지 봐 오네. 그럼 바다저 건사자 갔을 때 인생에서 허일 소리 가지고 저가 누구 그래 아 엔트 오가사 분이 도스터 다음에 도스터 기신네 아멘. 그때 이제 그때 엔트 그들 조금 썰은 마가 바다는 자리 마는 다른 것 하나 인터넷 다른 것 나한테 무엇다 그들 조금 가르치고 싶대 대신. 하여 비빈도 가르쳐 아 암튼 뭐 훈이 다그룹 도스덕지 비시였어 아담 테리 믿지 히든 조우 암튼 일 오겠다 오겠다 히든 아랍 명가 암튼 일 오겠다 아담 훈이 믿지 마 그게 다들어 건설자가 인인 지수 그게 봤을 때 그쪽에 하르자가 암튼 일 오겠다 하고 암튼 야무라 와 암튼 아 하사사 뭐래 일 오겠지 누구 모르지 다행히 내가 모르다가 어이 너한테 그 누구 허설아 에이 허설아 뭐가 했다 허설아가 되게 허설아 하면서 내일 보러 가르쳐 싶대 미니 허설 가라들 거 같은데 아 미니 허설 가라들 거 같은데 난 내일 오고 없어 이러서 가르쳐 줄 거 같고 오이 하서 한참 배 허설자 같고 옛날 지나갔습니다 그래 암튼 허설아 봐 하락다 아담 닥터리 오지 않죠 비 허설아 하락다 뭐 암튼 내일 오고 하락다 오늘 닥터리 도설지 같고 하락다 암튼 나도 도설고 매 미니 가르쳐 인게들 올 아담 힌트 내고 와 야 불꽃 오르기 날라 못했어 야 불꽃 오르기 못했어 말고 아담 여기 건설신이 배 어르신 그때 빡 지르기 날라가 힘 벌고 이렇게 불꽃 벌는 거 있어 아멘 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 인 비치되고 찍으면 아담 야 저거 때는 불꽃 저거 내드자 불꽃 미니 미니 도스덕 좀 날씬 말이야 인 байхгүй нэ хэдэн мянган амьтан ирэв гэсэн чи юусаа болохгүй нэ би ганцаараа ингэж яваад тестэ тэр санаа тутам тийм сэтгэл төрөж байгаа байхгүй тэгээ автоматар бурхан яаж байгаа гэхээр хэний би дотроо төлөвлөсөн байгаа аа яама эмэгтэй төлөвлөсөн байгаа гэсэн ирнэ шууд гаргаж өгөхгүй байхгүй альмар өөрөө жоохон зовоож байгаа би нэрж ойлгож байна та нар гар утас авмаар байна гэж би iPhone 6 авмаар байна гэж шууд авчихаар ч онцгүй шүү дээ Ano chi ne? iPhone-ын төлөв бүтэн ингээд сар 2 сар залбирж байгаа давбал өөр штэ. Мэдрэмж нь өөр тийм үү? Зовж зовж байгаа нэг яг мөнгө олсон мөнгөө алга болгочихсон яаг утас бол. Тэгээд тэр дахиж мөнгө зулуулж байгаа дахиад утас авах юм бол тэр утас илүү хайрлан тийм үү? Энд яатлаа Адам тавхир туслаж чи өрх өгч байгаа. Тэгтээ наан нь Адам жоохон ингээд зоогоод хэнийг жоохон үн цэнтэй болгож байгаа. Аа эмхтэй. Миний ойлгочих юм. Эмхтэй үн цэнтэй юм аа. эмхтэй хүмүүс үн цэнтэй юм аа. Аа, эмхтэй ч үдэ. Би мэдээлхгүй юу? Та би үн цэнтэй шүү. Тэрүүд дуудсан банд болгоны араас яваад иж болохгүй байхгүй юу? Тэм бас жоохон үн дарах хэрэгтэй аа мэ. Банд нар жоохон гуугаад, бүшээ наасаа хоёлоо тгий ингээх юм бол жоохон үн дарах хэрэгтэй. Тим амархан ингэж зөвшөөрч болохгүй. Наан шороогоор амтай өгөөд энийг нэрлэхгээ зогсож байгаа хэрэгтэй. Тэ миний үнсний жоохон мэдэрлээ.
тийм байгаа зүйл байна. Тэгээд жоохон бурханд ингээд найдаад ижлээ нөрөөлөө туслах нэг нь хайж авах үед бурханы гаргасан үйлдэл нь юу байсан бэ? 21-д байж лээ. 3-ын иймд эцэст бурхан Адамыг гүн нойронд автуулж түүнийг унтуулаа. Хавернаас нэгийг нь суглан авч ормыг нь махаар бүгжээ. Тэгээд Адам тохирох туслагч байхгүй байж ах үедээ бурхан тохирох туслагчийг бүтээх гэж байгаа юм уу? Уус дэлгэдэр байгаа бүх амьд бид одоо тохирох туслагч олдохгүй байгаа ч юм. Одоо хүнд найдахаас өөр аргагүй болно. Бурхан найдахаас өөр аргагүй. Та нарыг сургалтын төлбөрийг нэхэж явж байгаа сургалтын төлбөр аав ээж өөх ах та гэж аав ээж өөхө болчлоо. Тэгэхээр хин жоохон найдаж хэл. Аа бурхан минь хэрэг та боломжтой бол гэж дээ. Тэг бидний амьд тулгарч байгаа зарим нэг зовлон бурхан руу хандах боломж болдог байх тийм. Ямар их хүн зөөх юм бэ? За, ямар ч зүйл бурхан бүтээсэн байгаа за. Чи. Чи хараад их Адам. Заавал чи заавал нэг харуулж иж ойлгох. За, ингээд Адам яаж гүн дөрөнд автуулсан бэ? Тэгээд тавжлаас хавхнаас нь нёгийг гаргасан. Гараас ирсэн тийм. Нёгийг гаргаж эхэлж байгаа. Тэг яасан? Ормыг махаар үгсэн. Юу ч болоо юм. Энэ хамгийн анхны юу гэлээ? Мис асал. За, унтуулж байгаа л зүсээ авч байгаа. Энийг хамгийн анхны мис асал ингэж хийсэн байна тийм. Тэгэхээр энэ чэнээс мис асал хийгээс өмнө ухаалгуулна гэсэн юм гарч ирсэн. Ойлгосноо. Гэтэ хамгийн нэг сонирхолтой бурхан яагаад хавиргаас навсан юм болоо? Бурхан энийг байж чамаа уул нь юугаар бүтээлээ? Шороо. Тэгвэл айдлын эмхтэй өөр шороогоор ингэ бүтээх хэрэгтэй байхгүй юу? Гэх юм болно шүү дээ. Тэгэх юм бол нэг асуудал үүснэ. Бүгдэн хамтдаа чинь анаа байж 22 байж гэх 3 юм. Эзэн бурхан Адамаас авсан тэр хавиргаараа нэг эмхтэй үнийг бүтээгээд түүнд Адамд авчирч өгсөн. За. Энэ чинээс хавир гарсан. Хавир ангуудаа яасан юм гэхээр эмхтэй үнийг бүтээсэн. Айлгомж юм. Эмхтэй үнийг бүтээснээр дараа бурхан яаж байгаа гэхээр Адамд авчирсан. Тэгээд Адамыг сэрээсэн. Тэгээд эмхтэй авчирсан баг. Одоо би хэнийг агуулж ирж байгаа вэ? Өөрийнхөө нэг хэсэг. Юу? Өөрийнхөө. Аа! Олсон уу? Хэрэв би шороо бүтээсэн бол шороо бүтээсэн яа авчирх юм бол энэ юу гэж хэлэх вэ? Шороо. Тэгээ уур хэрэглэх юм чи шороороо буцаараа ингэ. Алга болж ий гэдэг нь штэ. Хараа зүхээ явчих юм гэдэг юм уу? Гэтэ энэ хавирнаас бүтээсэн болохоор яах вэ? Энийг харахаар хийний хараач юм гэсэн үг. Өөрийгөө хараач юм гэсэн ойлгож байна. Аа, бас энийг харахтаа юу гэж мэдэрхүү? Өөрийгөө нэг хэсэг. Нэг хэсэг. Ойлгож байна. Хүний хараа эмэгтэй яа миний хэсэг. Яа мэдэрч. Бор энэ мэдрэмж нь өгөх гэж байна. Эхтэй байна. Энэ эмэгтэй өрлөг хоёр дахь удаагаа үнсэнд нь харуулж байна. Амен. Амен. Энэ хүн дуруу өрхөөр хайж яваад мовдөг, дуруу өрхөөр салж малчдаг байхгүй тулдаг хавиргаас нь тах авангууд харахтаа юм царцаа миний хавирга явж байгаа гэж харна гэсэн үг. Энийг муулах болгондоо өөрийгөө муулж байгаа. Тэм ширсэн сална гэх юм бол яах вэ? Өөрийнхөө нэг хэсгийг явуулж байгаа болно тийм үү? За, хүний би хоёр багтэр яах вэ? Үхэн. Тэмцтэй үхэн. Тэм ширсэн ерөөс салгахгүй маягаар энэ хоёр ингээд өрмөлж ингээд хамт ингээд наалдаад сог байж байгаа гэсэн юм аа. Гэхдээ бурхан хавирганаас нь бүтээсэн шалтгаан биш байж байгаа. Тэр юу чигчүүрнаас хөлөө чигчүүрнаас бүтээсэн бол үгүй чондоор хэвчээ. Ингэ штэ. Эй жоон толгой хавцаанаас нэмээс бүтээсэн бол жоон дээш харах бай. Тэм хос яг хажууд нь энэ тэмцүү байгаасаа гэсэн нэ хажуулаас. Амен. Тэр хавирга юг хамгаалж байгаа лээ? Зүрхийг хамгаалж байгаа. Тэр үнийг нь хамгаалт нь болж хажууд нь төсөлт толго болгоорой гэсэн дээ. Имэгтэй бүтээсэн байна. Амен. Амен. За, баярлалаа. Тэр энэ энэ яваа бүтээсэн шалтгаан нь ямар зорилгоор бүтээлээ? Аа, энэ яхаа туслахаар ямар туслагч нь ахаа? Тохирох туслагч нь байх. Амен. Амен. Гэвь яг өөрийнх нь нэг хэсэг болгож бүтээгээд татн мэдрэмж төрүүлэн цуг байлгахаас гадна энэ имэгтэй эрэгтэй хүн туслахаар дараа нь туслахаар. Туслахаар. Туслахаар.
Энийг л хүмүүс мэдгүй асуудал үүсэж байгаа. Бурхан ангитай эмгтөрийн бүтээхтэй тусгаар бүтээсэн. За, 20 мянган асуудал дээр яагаад сүд залуу хадам аав нь очилт юм дөхөө? Чи бас чи. 20 мянган асуудал дээр залуу сонсох юм бол аав нь ингээд эдгэж штэ нэ. Тан царан цан цан царан цан цан зингээ өгдөг штэ. Энэ ямнаас үсэж чи. Хиндийг харуулж гээ. Бурхан Ява гясэн. Дагуул ажилсан штэ. Тийм байгаа штэ. Тэгээ аа энэ харуулаад миний охины харил заваар антимэнэ. Ань хариулчих шүү. Ингээ өгж байгаа байхгүй юу? Ойлгоч юм тий. Тиймээс 20 насд дээр ингээд аав нь дагуулж ирдэг. Бурхан аав нь төлөөлж байгаа чинь зэн үйл явдлыг. Тэгээ яагаад цагаангийн хувц өмсдөг юм бэ? Яагаад цагаангийн хувц өмсдөг гэхээр цагаангийн ногооноор бодож ногоонгт болдог. Цагаан өнгийг улаанаар бодвол улаан болдог. Харин хар өнгөтэй бол хар өнгийг өөр өнгөөр бодохоор өөр өнгө гардаг. Тийм ээ, цацрын өнгө гардаг. Тийм учраас нь яг цэвэр ариунаас гадна нөхөртөө тохирч өөрчлөлт өөрөө гэсэн юм. Аминь. Аминь. Өнөө тэгээ цагаан өнгийн хувц өмсөлтөө цэвэр ариуны бэлтээс гадна энэ хүнд энэ хүн яахаар очиж байгаа. Туслаар очиж байгаа шин энэ хүн дээр тохирч туслаарэ гэд ингээд тэр ингээд өгдөг гэсэн байна. За, байлаа. Гөрөөс хийчих чиштэй. Ингээд тэгвэл аа эмгтэн хүмүүс бүтээгдсэн зорилго бол ир хүнд тохирох туслагч юм байна. Амен. Амен. Тэр ингэхгүй гэсэн байх. Нүгэл энэ өнөө үед энэ тогтол за замаа алдаад жоохон буруу болчихлоо. Гинт санаас болоод. Одоо ер нь ээжийн аавдаа тусалж дэмжих биш. Аав нь ээж тусалж дэмжиж байгаа юм зөндөө болоод. Гэр бүлийг бол ээж бол атаклж байгаа. Хэн удирдах чинь ээж удирдах. Энэ буруу тогтол за яваад байгаа байхгүй юу? Бурхан ингэж үтээгээгүй. Харин эмхтэй хүн эрэгтэй хүн туслахаар тохирсон туслагч нь байхад бүтээгдсэн. Тиймээс та нар аа ирээдүйн эмгтээчүүд нь тийм ээ ирээдүйд би нөхөртөө тохирох туслагч нь болох хэрэгтэй шүү дээ гэсэн сэтгэлийн хандлагатай байдлыг одооноос би болох хэрэгтэй. Амен. Одооноос эрэгтэй хүнийг илүүж жоохон үнцтгэж эрэгтэй хүнийг жоохон урамшууж эрэгтэй хүнд жоохон ингэж тохирсон амьдралын хэм маягийг суралцах хэрэгтэй. Амен байх болсон. Амен. Тэгээрэ зарим муусан ирчүүлсэн тийм тэгэл тахта яад юм. Энэ сатаны дуу болоо ш. Бурханы үндсэн хүсэж байгаа нэмхтөний туслахаар үтээсэн. Амен. Амен. Тэгээд Адам яасан бэ гэхээр за одоо 20 одоо гоё хэсэг. Дурлын өчл 23-аа Адам эн чин нас минь авсан яс мах нас минь авсан мах юм. Нэр хүнээс авцсан бол эм хүн гис нэрлэгдэг гэжээ. Харангуудаа шууд хэлж байгаа. Аа миний махнаас ясмаас авсан яс махнаас минь авсан яс. Мах аашлаа. Мах. Нэр хүнээс авсан эмхтэй хүн гис нэрлэе. Тэгээд амьдралын ахвадаага өөртөө тохирох туслагчийг Адам одоо энэ хэсэгтээ олж байгаа. Тэгвэл эмхтэй хүн завэж. Тэгвэл энэ дурлын хувьд нь хэн төрөлж сайн гэдэг хэл хэрэгтэй. Хэн дөрөнд таалагдчих байгаагаа гоё санагдчих байгаа хэл хэрэгтэй юу? Тэг яхаа сүүл үед эмгтээчүүд ингэ ярьдаг болоод байгаа. Эмгтээчүүд та чимээгүй байж байгаас тоггүй юу? Аа урд нь гараад дагуулаа явсан та аа чимээгүй явж байгаа хэрэгтэй. Яг одоо үед нэг ирчүүд жоохон цөөхөн байгаа болохоор эмгтээчүүд жоохон ингэ цөөхөн ирчүүдэд алдахгүй гэсэн дайраа жоохон тал талаас зургаалтаад байгаа юм байгаалах та баг хэмжээний жоохон дайм болж байгаа. Эмгтээчүүд бас зориг болсон юм уу байгаалах. Гэтэл ууш онда хайрын төрөлхний өчлөлт байх хэрэгтэй байна. Эмгтээ хүн гэж байгаа. Бурхан тийм маягаар хамгийн анхны үйл явдлыг тгийж өрнсөн байх нэ тийм үү. Ингээд дагуулаа явсан чи юм уу шороогоор бүтээгдсэн амтлаг шилээг байх нэ тийм. Оо мо ясан харин тэмхэ энэ махалцсан биш. Уцаага ясан аммаар ингэж яриад байна. Маш гоё ухтаж авсан. Нэмэ? Маш ухтаж аваад
эмхтэй хүмүүс нэрлэнэ. Ингээ өөрийнхөө нэг хэсэг болон бүлэн авсан. Тэгээд дурлалын төрүүн дэлг үгийг ичүү төрүүн дэлгэх хэрэгтэй байна. Аамен. Аамен. Эмхтэйчүүд маань үн цэнийг хадгалаад чинь байж байгаа. Ер нь тэгээд их их ярддаг эмхтэйчүүд ирчүүдэн дунд жоохон нэр хүнд багтаа байдаг юм аахгүй. Тийм аа. Даруухан байж байвал жоон царайн дээр нэмээд бонус санаа авчдаг аахгүй юу? Ингээд хамгийн анхны үйл явдал хөрөнгөсөн бай. Ингээд хамгийн анхны учрал. Өөрөөр Солонс киноны яг эд дунд учрал. Тэр төсөөл дээр заяа. Ингээд унтж байгаа л нэг босоод ирсэн чинь бурхан санаас үгүй биш. Бурхан санаас нэг юм хөтөг авчиж ирсэн өөрийнх нь ясаар бүтсэн бихтэй. Аа ухцны авч байгаа. Энчнээс энэ яг ямар үйл явдал болж байгаа гинэ? Хүрми яслаа. Амен. Аа, тэгэхээр та нар бүгдээрээ зүгээр нэг шууд нэг хэд орцсон, нэг хэд орцсон, хөөгдө олцсон сууж яж болохгүй. Ийм хөрний ёслыг хийх хэрэгтэй. Таны сүйд залууч урд нь ингээд бичиг томсоос осож байгаа. Та автан аваар, аавыг нь хараа цугдуулаад дан дан даран дан дан даран намуу галгаан. Би нэг эмгтэй шууд дотор бодно тийм үү? Энэ эрэгтэйгийн сайн туслагч нь болно. А ирчүүд нь болохоор энэ нэмэгтэй сайн хайрлан удирдана. Амен. Амен. Тэгээ хөрөм хийх хэрэгтэй шүү. Эсвэл уулаанаа бүгдээр хөрөм хийцгээе. Амен. Ингээ хилээд ахт тэгээ та нарыг тэгээ хилээд ахт тэгээ ингээ алдваа. Тэгээ жинхэнэ нэмэгтэй ухаалаг нэмэгтэй хаанаас ирдэг вэ? Бүгдээр хамтдаа сургаалт өгсөн 19 14 3. И байр хөрөм эцгүүдээс үүлгдэх ухаалаг эхнээс ирэх. Амен. За ухаалаг ихэн нь хинээс ирдэ? Эзнээс. Тийм учраас яхараа. Амен. Ухаалаг нөхөр хинээс ирэх үү? Эзнээс. Тийм учраас яхараа. Эзнээс. Эзнээс баян цэвэр эзэн минь. Эзэн минь ухаалаг ихнэрээ гэж ухаалаг нөхөр гэж. Тэгмээ хаанаас нь залбирч байгаа юм эзэн гэх нэг эмгтээ дагалаа гэх юм шиг. Гэдэ. Эний эсвэл ухаалаг нөхөр эзэн дагуулан очно гэж хэлж. Эмгтээчүүд нэг чимээгүй байх хэрэгтэй байгаа нэ. Бурхан минь намайг ухаалаг нөхөртөө өчрүүлж өгөөч гэж хэлэх хэрэгтэй. Намайг дагуулан яваацгаа хэлэх хэрэгтэй. Эмгтээчүүд нь тийм. Тэгээ бурхан дагуулад өчрүүлэх нь. Эмгтээч илчүүд нь ахна уу? Тавиад ирэх хэрэгтэй. Тэм учраас гэрүү удад өөр сүмийн залуутай гэрлүүл тэр сүм рүү явна. Аа, алтач өөр сүмийн охинтой гэрлүүл тэр нь манай дээр нь. Аа, юу нэг юм яаж байгаа. Амен. Ийм үйл явдал болж байгаа. Таашаа 1-р Коринтын 3-ийн үнэн дээр эх хүн эм хүний төлөө эх хүн эм хүний төлөө гэсэн юм. Та нар өөртөө бодоод үз. Бас аав ээжигээ бодоод үз. Ер нь таны хамаатнаа бодоод үз. Яг ээж эхнэр хүн нөхрийнхөө төлөө бүтээгдсэн гэдгийг ойлгож төгсдөө сайн тусдаг юм байж чадчих. Та тийм гэл бүл өсөж чинь. Бурхан анхтай ингэж бүтээсэн. Таны ээж, таны эгч, аавгтай нөхрөө тусалж байгаасай гэж бурхан бүтээсэн. Яг нь бурханы бүтээлийн зарчим. Бурхан таны ч гэсэн бас ингэсэй гэж үзэж байгаа. Энэ өнөөдрийн нийгэмд байгаа энэ асуудлыг, энэ буруу зүйлийг бид өөрсдөө амьдралаараа дамжуулан засах хэрэгтэй. Эрэгтэй хүнийг элдвэр харааж байгаа зүгж байгаа юм гэдэг сайн биш байхгүй юу? Бухны бүтээлийн зарчим нь харагдав. Ингээ зарим хүмүүс ээ танаа маа авч юу ч хийхгүй. Билд хийж штэ. Билд хийж штэ. Яг үүнтэй тийм байгаа. Тийм эйжнэр байгаа байхгүй. Аав нь архиугаал зүгээр дүмбигэл яаж байгаа эйжнэс хамгийн юм хийж байгаа эйжнэр байгаа. Тэгсэн ч гэсэн тэр ээж нөхрийнхөө доор нь орох хүндэтгэх хэрэгтэй. Доор нь орох туслах хэрэгтэй. Энэ бурхны бүтээлийн зарчим. Анхаанаас нь бурхан тэгж бүтээсэн. Харин эсвэргээр би энэ бачи жич юм лээ. Халтаач. Би энэ эмгтээ би энэ хүний эхнэр байлаа гэж бодоход энэ хүмүүс яг тахт нь би доромжлоод байгаа улам муу болгох. Харин би энэ махтай жоохон ингэ өргөөд өгөөл энэ улам мэл босоод явах. Тэм учраас гэр бүлийн харилцаа та нар эхнээс эртнээс бодох хэрэгтэй. Би эмгтээчүүд нь би эрэгтэн туслахаар бүтээгдсэн. Гэтэ туслагч гэхээр
дорд бүтээх гэсэн утгатай биш. Бурхан эмэгтэй эхтэй мөн аль алигын бүтээхтэй өөрийгөө дөрд үхэр бүтээсэн. Чанарын хувьд авч үзвэл энэ үнцний хувьд авч үзвэл эхтэй эмэгтэй мөн аль аль нь үнцэнтэй. А гэхдээ өвөргийн хувьд авч үзвэл авч үзэх юм бол эхтэй хүн удирдан чиглүүлж эмэгтэй нь тослох хэрэгтэй. Амен. Тиймээс сайн эхнэр гэдгийг мэдхийн тулд хинийг нь харуул болох. Амен. 6-р бүлгийн 31-р бүлэг дээр ухаалаг хийлийн тухай гардаг энэ хэсгээр нөхөр нь голдон хаалган дээр нутгийн ахмадуудын дунд сууж байхдаа хүндлэгдэнэ. Гэхдээ ухаалаг эхнэрийн нөхөр хүмүүсийн хүндлэг олоод явж чаддаг гэсэн үг. Өнөөдөр нөхөр нь ингээд гудамжинд явж байгаа нөхөр нь хүмүүст хүндлэгдэггүй бол үүний ар эхнэр нь мянга лаг байлаа гэд мянга лаг залбирдаг байл мянга итгэлтэй байлаа тэр эхнэр сайн биш байна гэж хэлж болох байхгүй. Тэгэхээр үнсэн үрэг гүйцэтгэх байгаад. Тиймээс би сайн эхнэр байх хэрэгтэй юм байна гэдгийг зөв ойлгох хэрэгтэй. Амен. За тэгээд энэ библийг харах юм бол сайн амьдарч байгаа хүмүүс библийг харах юм бол муу амьдарч байгаа хүмүүсийн том олон ялгааны дунд нэг том ялгаа нь зөв хүнтэй гэрэлсэн үгүй юу гэдгийг ядгаа. За манай ирчүүд ээ. Ирчүүд бурхны хаанчлалын дагуу зоригтой гоё явах ёстой. Гэхдээ Аврахам байна. Аврахам гоё хүнтэй суугаад гоё явсан. Лот дүүн муу хүнтэй суугаад хинэр нь хадан үйлээ давсан байгаа нь бас. За Исаак. Исаак гоё хүнтэй суугаад гоё явсан. А түүний ах Исмаил эгэд эмгтэй суугаад зам алдсан. За түүний дүү Яаков. Яаков гоё хүнтэй суугаад гоё явсан бол түүний ах Есав хит эмэгтэй буруу эмэгтэйд яваад бас муу болсон. Тэр зөв хүнтэй гэрлэж явах юм бол бид сайн явж, муу хүнтэй гэрлэх юм бол муу явах. Тиймээс эзэн ухаалаг эхнэрийг өгөх учраас ухаалаг нөхөртөө дагуулж очих учраас яагаарэ? Залбираарэ. Би дээр нэг удаа нэг охиноос асууж исэн байхгүй юу? Чиний ас яраа юу вэ гэж. Тэр охин надад юу асуусан байх лэр би тадаханд асаар тодорхойлоог байгаа гэж хэлсэн. Тэгээд би гайхав. Энэ наслцсан гэж асаараа тодорхойч юм бол тодорхойлдоггүй юу гэж хэлсэн юм бэ гэж жоохон нэг яжсан маягаар тайруулаад ярьсан чинь намины амыг алгадсан гоё үг хариулт хэлсэн. Юу хэлсэн гэж бодож байгаа. Би ирээдүйд нөхрийнхээ асаарааг дагаж явах учраас өөрийн гэсэн тодорхой асаараа гарах хэрэггүй хаа гэж боддгоо. Өгөөмөр ямар асаараа тэн түүнийг дагаад дэмжиж явах учраас тийм. Ямар болчих вэ? Үгүй ээ гэхгүй байхгүй. Нэр тийм байхгүй. Аа, сайн туслагч байгаад тэр мэгтэй тэр охин шийд гаргацсан байсан. Аа, энэ охин ч нэрэ тэгвэл яванд их гоё ээж болох нь бай. Танаас ихсэн. Нимхтэй үний эрэгтэй хүнийг нэг л базаал ингээл нэг өөр гарахаа эсэр ус хөдлөгдөг нэг эмгтээчүүдийг дураах юм. Сайн биш. Харин сайн туслагч нь. Амен. За тэгвэл гэр бүл болох гэж байгаа хүмүүс ариулсан гэр бүл болоход зориулагдсан 3 зарчим байгаа. 24-р эшлэл 3-ий. Ийм учраас ир хүн эцэг ихээ орхоод эхнэртэйгээ нийлж хоёул нэг мах бол болдог. Ягаад ишлэл төр дөрмөхгүй байна. Аа, яванда гэрлэх хүмүүс гараар гэж яванда гэрлэнэ гэж байна. Яванда гэрлэх хүмүүс. Яванда гэрлэх. Аа. Яванд би юу гэрлэх баха. Гурван зарчим байна. Нэгдүгээр хэн дагаад хэлэхгүй юу? Эцэг их харах. Та нар дараа нь бухнаас та нар төлөвсөн байгаа хүмүүстэй уулзаад гэр бүл болохдоо ялангуяа ирэх ирчүүд юм. Эрэгтэй хүний адан давхар шууд автоматар явж байгаа юм билээ. Эмэгтэй хүн байгаа шүү дээ. Ирчүүд наах нэгээр эцэг их орхоо гэж. Тэр бол алтчихэр дараа хүнтэй суулаа. Тэгм бол ээжийн хийж өгдөг хоол мас. Ээжийн хийж өгдөг авч өгдөг хувцснаас ээжийнхэн мөөмнөөс мөн судар гацсан байгаа хаа. Аа ээжийн хаа тэр юунаас нь орхоод явах хэрэгтэй байсан. Амен. Амен. Гөрөөсөн хүнтэй сууж байгаа бол нэгдүгээр нь эцэг ихэ орхих хэрэгтэй. Орхоод
Орхиныг бүр хаяаны гэсэн холбоогүй болно гэсэн үг биш. Зүгээр тэднэрээс өмнө аваад тэдрээр тэжээлбэл тэдрийн зөвлөгөөг аваад тэдний туршлагыг авч өгсөн бол одоо болоод эхнэрдээгээ ярилцаж шийдвэр гаргах. Эхнэрдээ ярилцаж тэнцэнэ болсон ч бүтсэн ч гэсэн алдаа гарсан нь гараагүй ч гэсэн тэрх хэрэгтэй. Эдгээр зарчим эцэг харах хэрэгтэй. Амен. Өөр алдавчээр эхнэртэйгээ маргалтангууд дээр очиж манай эхнээс ойр дугуй гэдэг. Та нар хідүү хэлээд өгөөч. Ингээж болохгүй гэсэн үг аахгүй юу? Тэгвэл алдачгийн гэрсэн юм ч гэсэн алдачтай маргалтангуудаа очиод ээжд очиж ээж манаа мөн нөхөр биш амир зүүн гар намаа ингээд та очихны хэдэн өглөөд өгөөч. Та өглөжхэн бол таны сайн сонсдог шүү дээ. Ингээж болохгүй гэсэн үг аахгүй юу? Гэр бүлийн дотор байгаа асуудал гэр бүл дотор шийднэ. Санхүүгийн асуудлаач тэр гэр бүлийн дотор асуудлаач гэсэн эцэгээ орхино гэдэг чинь энэ зарчим юм. Гэтэ өнөөдөр зөндөө хаалган гэр бүл техгүй наа. Хүнтэй суудсан ирнэ. Аа ээжтэй гэж зурлагдсан. Аа ээж дунд нь орж ирэвэл чи миний хүүхдийг яагаад гэдэг чи миний хүргэнийг чи миний охин яагаад тэгэд анги гэр бүлийн хэрүүлэг улан том болгоно. Тэгээ сүулдэ заримдаа ээжүүд нь орж ирж хэлчихэ. Миний хүүхд нь сарсаа юм ба. Шанаагаасаа дэмэж сар манаас. Энэ гэр бүл салаа цай хүүхд өнчрүүлж байгаа юмс өндөө их байгаа. Тэр зөв олон сайн уу? Тий. Тэгээ бас тийж байгаа. Нэг гэрэлгүй мал эцэг оргцгоё. Амен. Хоёрдугаарх нь эхнэртэйгээ нийлж дагалахгүй юу? Эхнэртэйгээ. Асмаадаа нөхөртэйгээ нийлнэ гэсэн үг тийм үү? Тэгэхээр гэр бүлээсээ тусгаарлагдан гараад энэ хоёр нийлэх хэрэгтэй гэсэн үг. За, бодод үзье. Аа, жишээ аваад хатаж авч яах юм гэдэг юм бэ? Ойлтон ши. За, би чинь эхнэр нэг жоод. Би миний өссөн газар нэг өөр, тийм үү? Энэ өссөн газар нэг өөр. За тэгвэл энэ орж ирээ шууд амьсаа тайл шидчихэл ингээд суугаад зовд үзтэг байж болно. Би орж ирэх юм хамгийн түрүүд яадаг гэр цэвэрлэжээ дараа нь цаг гарах юм зовд үзтэг гэж бодъё. Хүмүүс цог гэрлэх юм бол буу асуудал үүснэ шүү дээ. Орчсон ч амьд харагдчих. Яа чи амьс. Аньс дээ. Юмэл цогт захтай яах юм гээд. Тэгээ нэг чэнэс цог байж л та ихтэй зовд үзчих дараа нь зам гаруул юм цэвэрлдэг. Ингээд ийм болно тийм. Гэтэ гэрээсээ тустай байгаад энэ хоёр хүн нэг болох хэрэгтэй. Нийлж. Энэ чинь бодлын санааны үед амьдралын үн цэнийн үед нэг болох хэрэгтэй. Тэгэхэд бол нэлийг цаг орох ч магадгүй ч гэсэн хаанд байх цагийг их гаргах хэрэгтэй. Тэгэх юм бол би яванда гэртэ орохдоо цоод юу та болно тий? Аа, юу та болно. Ойлголттой байна. Орох юм бол оймс энэ чинь ийшээ шийднэ. 10 гутаа оймс аваад ийшээ шийддэг. Тийм болно. Ойлголцсон нийлэн гэсэн үг. Эсвэл нэг хүн намайг гэрлээ орохоос өмнө оймсоо хамаагүй шидэхэ болж эхэлнэ. Энэ чинь нэг байдал гэсэн үг. Орхоод нэг болох хэрэгтэй. Гэтэ өнөөдөр яаж байгаа гэхээр эхнэр бүрээ цуугаад гэрлсэн ирнэ. Цуг байх цаг нь ховор байгаа юм шиг байна. Баа, энэ хүн ажиллах гэж байгаа нар болоод өгч. Зөв солонгос яваад байгаа юм байна. Хүмүүс юу нэг болох дунд нь том зай үүснэ. Тэр хэн орж ирэхгүй. Хадмууд орж ирэх. Тэгээ салгана. Эсвэл янз бүрийн ихтэй ихтэй нүд нь орж ирнэ. Нэг олоогүй учраас тэр ахгүй. Та нарын АВС замд ихдэг баг. Нэг гадаас орж ирэл танаа хүнээс нэг ийм асуувал юу гэж хэлэх бол байл. Тэгэхээр ээж өмнөөс нь угаалаа цаачи юм дургүй бидний асуугаад хэрэггүй гэж ярьдаг шүү дээ. Бүр нэг болцсон баг ойлгогдсон. Тэмээсэн нөхрийгөө юун дургүй юун дуртай бүгдийг мэдчихэв. Тэмээсэн нөгөө энэс асуухад шууд хэлээд өгөх юм байна. Энэ нэг бол хэрэгтэй гэж хэлж байгаа. Нийт. Гүндэс болгон болон тухайн суус үнтэйгээ цаг их гаргаарай амэ. Амен. Жаа бомбе. Гуравдугаарх нь юу вэ? Хоёул нэгт махад болдог. Хоёул яа нэг нэ? Энэ нэг махад энэ бие нийлэмж. Биер нийлэх нь хамгийн ихэнд нь сүулт дэвэн үү? Сүулт дэвэн ихэнд дэвэн үү? Сүулт. Сүулт байгаа зэрэг. Яагаад та нар ихэнд болгоод байгаа юм бэ? Яг өнөөдөр амар олон гэр бүл ихэд бие нийлээд дараа нь сэтгэлээ нийлүүлэх гэж ядлаад тэгэл хэлэхгүй байхгүй юу? Бие дүр нийлж яаж дараагийн ихэд үлээ яг үндэг үндэ өмдөө өмсч дараа нь мандаа шиг өмсөх гэж байгаа та айлхав. Тэгээ мандаа шиг өмсөх дараа нь өмдөө.
Тэгэхээр анхаасаа энэ хүн гэлгэж байгаа бол юу тасалдах хэвээр вэ гэхээр энтэй гэрлээд би эцэг их орох. Энтэй би гэрлээд нэг болох хэвээр. Нийлх хэвээр. Энтэй гэрлээд би нэг бий болох хэвээр гэдэг хамаадах хэвээр. Та бодож үзье. Гэрлэх юм бол нэг бий болж гэнэ гэсэн байх нь тийм. Нэг би хоёр багдвал яаг гэлээ? Үхэн гэсэн. Тэм учраас нь үхэхгүй тул хоёр багдаж болох уу? Тийм учраас бурхан гэр бүл салгахыг хүсдэг. Та ажил нэг болж байгаа юм байна. Аав ээжүүд сална гэдэг чинь бурханы хүсэл биш. Гэхдээ нийгэм тийм гэр бүл зөндөнд байх юм. А бурхан ингэж бүтээгээ байхгүй харин ингээд гэн бүлээс олоод юм болоод байна гэсэн үг юм. За гурван зарчим юу байгаа вэ? Нэгдүгээрх нь. Эхлээд орхоорой. Нийлээрээ нэг бий болоо. Нэг бий болоо. Тэгвэрлэлэн их гой нэг бий болох гэдэг нь шүү дээ. Зөвхөн биеэрээ нэгдсэн биш. Сэтгэлээрээс нэгдсэн. Амьдралынхаа орон зай гараж гисэн нэгдсэн нэг бий болох байхгүй юу? Энэ дараалал дагав явагдал. Хамгийн сүүлд 25 дахь эшлэл 3 аяа. Хүн ихнэр хоёр нүцгэн байсан бол тэр ихсэн байх. Амен. Анхны хүмүүс ихнэр хоёр шалдан гүйж ирсэн бай. Гэтэ яадаг байсан? Ичдэг байсан. Ихнэр хоёр орнд ичсэн гэсэн ойлголт байхгүй байх нь зөв юм аа. Аа үр л ичнэ гэдэг чинь муу зүйл хэлэхээр ичнэ дээ. Аа муу зүйл хэлэхгүй ичхэн байхгүй шүү дээ. Ихнэр хоёр цэвэр арим байх байдлыг цаг хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Тэгэх юм бол ичхэн байхгүй. Тэмэсэн хайрт хүмүүс байна. Эндээс бид юуг ойлгож чадах вэ гэвэл аа эмгтэй хүмүүс бол тохирох туслагч чанар бүтээгдсэн юм аа. Эмгтэй хүмүүс бол эмгтэй хүнийг удирдан дагуулж бурхнаас өөр дүрөгцө үүрэг даалгаврыг биелүүлэх хэрэгтэй юм аа. Амен. Одооноос эхлээд эмгтэйчүүд маань эмгтэй хүмүүстэд яаж харьцах вэ? Аа харин охтууд хөвгүүд маань эмгтэйчүүдтэй яаж харьцах вэ? Тунгаа бодоод амтлаа хэрэгжүүлээсэй гэж хэлмээр. Дараагийн дугаар хэлүүлээ. Илүү